Сайн байцгаана уу. Дорнод аймгийн Хэрлэн сумын 8 дугаар сургуулийн 8 ангийн сурагч Чин овогтой Оргил байна. Би үндсийн бичигтээ сонирхолтой учир уран бээрийн дугуйланд явж байгаа. Цэцэдэр багшийнхаа дугуйланд 2 дахь жилдээ суралцж байгаа. Бийрэн бичлэгээр хичээллээд Монгол тургатны Миний Монгол бичиг олон улсын 8 дахь уралдаанд Чингис хааны бэлэг сургаал бүтээлээр тусгай байр эзэлсэн. Миний бүтээлийг Гандантэгчэнлингийн хийдийн музейд хадгалж байгаа. Жаахан шаргын нутаг Монгол бичгийн зүүн бүсийн уралдаанд бийрэн бичлэгийн бүтээл төрөлт зохион байгуулагчдын нэрэмжит шагнал хүртсэн. Тус уралдааны бүтээл Сүхбаатар аймагт үзэсгэлэнд тавигдаж 1500 гаруй хүнд үндэсний бичгээ түгээн дэлгэрүүлээд байна. Бичгийн чадвараа сайжруулах үүднээс багштайгаа хамтран 35 сурагчийн нэрсийг бичин бичлэгээр бичиж дурсгасан. Хулсан бээрийн Отгонбаатар багшийн сургалтанд хамрагдаж өөрийгөө хөгжүүлж байна. 2023 оноос 2024 оны хичээлийн жилийн сургуулийн тайланд удирдлага Цэцэдэр багшийн удирдан явуулдаг бийрэн бичлэгийн сурагчдын хамт орон үеийн жилийн амьтдын нэрсийг бичиж оролцсон. 2024 оны 9 сард Улаанбаатар хотноо Номын баяр 2024 оны үйл ажиллагаанд багшийн хамт ном сонирхон уншдаг хүмүүстээ үндэсний уламжлалт өв соёл үндэсний бичгээ танилцуулан бийрэн бичлэгээ бичиж үзүүлсэн. Манай ангийнхан үндэсний бичгээ сайн уншиж бичиж суралцж байгаа. Бид хамтдаа өөрийн сурсан мэдсэн зүйлээ бие биедээ зааж тусалдаг.